Сэтгэл төвлөрсөн тоглолтууд, дахин давтагдашгүй мөчүүд бол яалтч үгүй бидний амьдралын томоохон хэсэг юм. Духтай бахан дэмжиж, тэдэнтэй хамт хожигрой. Meltbet, өөрийн замаа гарга. No Tail, жинхэнэ тамирчны замнал. 2018 оны 8 дугаар сарын 26, The International 8. Хятадын BSG LGD Шаолины үл бөмбөг киноны эсрэг багшиг бүх дайснуудаа тоологи арчиж хайж байв. Ингээд тэд Upper Bracket-ийн файнал дээр EG-г буулгаж авч, Grand Final-д ямар багтай дарахаа хүлээж байлаа. Гэтэл Lower Bracket-аас хэний ч төсөөлөөгүй ранкараа 18 багаас 18-д жагсаж байсан баг, Lower Bracket-ийн финалд EG-г буулгаж авч тэдэнтэй өрсөлдөх болсон байдаг. TI-8-ийн аваргууд бол OG. Энэ багийн түүх багийн ахлагч нөвтэйлгүйгээр ярихын аргагүй. Түүний түүх бол урвалт, өршөө авалт, уналт бас сэргэлтийн түүх үлээ. Баг нас. Тэрээр 1993 оны 10 дугаар сарын 8-нд e-спортын томоохон төлөвлөл болсон Дайн улсад Фараус гэр бүлд төржээ. Түүний өвөө Йогвин Сундстейн Фараусын ерөнхий сайд байсан гэдэг. Түүнд Йохан гэдэг нэр аав ээж нь харилжээ. Йохан 2 настай та видео тоглоомонд эргэлт буцалтгүйгээр дурласан байдаг. Тэрээр багасаа л бусдын эдэл найзуудтайгаа интернет кафенд тоглож e-спорттой танилцсан байна. Гэхдээ түүнийг e-спортод дурлуулсан тоглоом нь Dota биш, Heroes of New World байлаа. Йохан Heroes of New World тоглоомынхоо мэрэгжлийн тамирчин болохын тулд их сургуулаа чирхөө дамжив. Энэ тоглоомороо дамжуулан тэр ирээдүйн хамгийн сайн найз нь болох Flight-тай танилцжээ. Тэд хамтдаа Heroes of New World-ийн маш олон LAN тэмцээнүүдэд тоглож болов. Харамсалтай нь Heroes of New World тоглоомын ирэлт цаг одоо өнгөрөх тусам унаж байлаа. Ингээд тэд Dota руу шилжихээр шийджээ. City Mall, электрон барааны их дэлгүүр. OG-гоос өмнөх үе. The International 2013 бол тухайн үед e-спортын түүхэнд байгаагүй том тэмцээн байлаа. Нөвтэйлч тэр тэмцээнийг хожино гэдэгтээ маш их итгэлтэй байсан. Магадгүй хэтэрхий их итгэлтэй байсан баг. Тухайн үед тэр Fnatic багт Light-тай тоглож байлаа. Харамсалтай нь тэд тэр жилдээ өөрсдийн хүссэн шигэ Dota-гийн хаадууд болж чадсангүй. Тэр жилдээ ч тэдний баг үнэхээр муу зүйлтэй өнгөрөв. Тэгээд тэд багаа солихоор шийдэж Team Secret-д орсон байна. Team Secret харин маш олон чадварлаг тоглогчдын нэгдэл байсан. Poppy, Fly, No-Tail, Croaky, S4. Найдлага үнэхээр л өндөр байлаа. No-Tail, Fly хоёрч багтаа үнэхээр ихтэй байв. Удалгүй Star Ladder Season 10 болж тэд аимшигтайгаар хожигддөг. TI болохоос хэдхэн сарын өмнө No-Tail, Fly 2 багаасаа өгдөгчээ. Тэд баггүй болсон байсан ч хамтдаа л байлаа. Удалгүй Cloud9 багт тэднийг хамтд нь авдаг. За гисэн ч бас л болж өгөхгүй байсаар байгаад дахиад л багаас өгддөг. Тэгээд тэд энэ бүх багуудыг хараал идэг гээд өөрсдийн оргийг 2015 онд байгуулахар шийдсэн байдаг. Энэ нь бол OG. OG-гийн үе. OG баг нэгдсэн цагаас л нөхөрлөл дээр тулгуурлаж байлаа. Учир нь өвтэйлд ялалт амжилт чухал байсан ч найз нөхөдтэйгээ тэр цомыг өрөх нь илүү чухал. Тэд байгуулагдсан цагаас л эхлэн хамгийн шилдэг тоглогчдыг нэгтгэж чадсан билээ. Эдний дунд Dota-гийн амьд томог болох Miracle хүртэл байсан юм. Тэдний эхний том тэмцээн нь Frankfurt Major байсан. Grand Final дээр хуучин баг Team Secret-ийг 3-1-ээр буулгаж явдаг. Дараа нь Manila Major-ийн чавгаргууд болдог. Тэгээд Boston Major-ийн цомигч бас ав. Бүгд бүтэн 3 том мажор дараалан авчихв. Тэгээд зогсохгүй 4 дахь мажорынхаа цомиг Kiev Major-оос дараалаад авсан байдаг. Ингээ тэдний хамгийн чухал тэмцээн хаяан дээр нэрв. Энэ бол The International 2016. Бид чид аль баг дээр тавих нь дэндүү ойлгомжтой жил байлаа. Энэ ч өдөр ирэх тусам ойлгомжтой болж байв. Группээс нэгээр гараад тэгт харамсалтай нь тэд олон хүний урмыг уулсан байдаг. Тэд upper bracket-ийнхээ эхний цувралыг хожигдож, дараа нь lower bracket-ийнхээ цувралыг ч хожигдож тэмцээнийг өндөрлөдөг байна. 2017 онд ч юм уу адил үлрэлтэд тэд маш хүчтэй байсан ч TI 7 болох lower bracket-асаа эхэлж тэндээ дусдгаа. Гэсэн ч юу ч болсон No-Tail, Fly 2 хамттай байж бага яаж сайжруулах тухай бодсоор л. Тэд 10-р жил найзалж ах дүүс болсон байсан.
За магадгүй нүв тайлт гэж утсан байх. Өвжи багаас хоёр тоглогч гарах хүсэлтэд өгсөн байлаа. Нэг нь харамсалтай нь Fly. Дота 2 сонирхчдын дунд хэний ч төсөөлөгүй итгэхэд хэцүү үйлдэл байв. Учир нь Өвжи баг нүв тайл Fly 2-ийн нөхөрлөл дээр тогтдог гэдгийг хүмүүс мэднэ. Дота чиглэлтгүй бүхий л e-sport-ыг цочролд оруулав. TI8 болоход хэдхэн сар дутуу байсан ч баг нь ингээд капитангүй, менежергүй хамгийн гол нөтэйл найзгүй болсон байла. Гэсэн ч яохан бууж өгсөнгө. TI болохоос 3 сарын өмнө тэр багаа дахин шинээр босго. Багийн дасгалжуулагч байсан Сэб офлайн тоглохулж нөтэйл өөрөө хард спорт хийж Jirax AN2-ыг чөлөөнөөс нь гаргалаа. Харин мэдлээ нь хэн байх нь мэддэхгүй лээ. Тэгээд тайсны эцэст өмнө нь ямар ч хэмжигчлийн карьергүй байсан зүгээр л пап дээр сайн тоглох залуулах топсник багт авах эрсдэлтэй шийдвэрийг гарган TI-д оролцохоор үргэлжилдэг. Ердөө 3 сар. Тэд энэ хугацаанд чадах бүхнээ хийж арай гэж TI-д оролцох эрхээ авсан. Судлаач TI үздэгээр TI-8 болоод Dota-гийн түүхэнд байгаагүй өрсөлдөөнтэй TI байсан. Даанч OG үзүүлэлтээр хамгийн сул баг тэдний группээсээ гарч ирч чадахгүй гэдэг тэр мөрийн тавхад сайтан болох байсан буу юм аа. Гэсэн ч тэд Upper Bracket руу ордог. За тэдний тоглолт болон ялалт болгоно нь үзэгчдийг алмайруулж. Гэхдээ энэ юу ч биш. Upper Bracket-ийн финал нь e-sport-ийн түүхэн тодор үлдсэн байдаг. Тэдний дараагийн өрсөлдөгч бол хуучин найз Fly-ийн баг Evil Genius байсан юм. Бүх одс EG-ийн талд байсан ч цус асгарсан 3 тоглолтын үндсэнд OG ялалт байгуулдаг. Энэ бол бүх хүний хүсэж байсан өшөө авалт. OG-гийн дараагийн цуралч амраггүй л. LGD-тэй очирч нэг нэг болсон байв. 3 дахь тоглолт ажигдах нь ойлгомжтой байсан ч тэд түүхэн камбэкийг хийсэн байдаг. Ингээд цувралыг 2-1-ээр хоцсон ч тэд гранд финал дээр ахиад л LGD-тэй очирв. Энэ бол нүвтэлийн нас сара хүлээсэн мөч юм. Түүний анхны TI-ийн гранд финал. Энэ финал тэдний хувьд дардсан байсангүй. Тэд эхний мап авсан ч 2 дараалал тожигчглоо. Ахиад нэг л хожигдоход нөтэлийн мөрөөдөл ахиад л шалаар нэг тарахаар болов. Ахиад л түүхэн тоглолт. Ана байбек ахвын тулд Айтма маш хурдан зардаг. Ингэснээр тэр байбек хийж тоглолтыг гарт авсан байдаг. Гэсэн ч тэд хожигдоход ойрхон байсаар л байла. За одоо Сэбин түүхэн тоглолт хийх мөч ирсэн байна. Магадгүй хамгийн алдартай Dota-гийн voice line-уудын нэг. Тэд хизээч хожих эсгүй байсан цувралаа хожиж TI-8-ийн аваргууд болдог. Энэ бол e-sport-ийн түүхэнд хамгийн том underdog түүх юм аа. Магадгүй хамгийн их драматай тэмцээн байх. Түүнээс илүү зүйл ахад байхгүй юм шиг л байла. Гэсэн ч байсан. TI-8-ийн хэний ч төсөөлөгөө аваргууд бүгд амралтаа авч хэсэг хугацаанд амархаар шийдэв. Дота-2-ийн түүхэнд багууд TI авсныхаа дараа сулар чиглэдэг, хүмбэр л ингэж боддог бай. Түүхэндээ 2 удаагийн аварга тоглогч, бүр багч гэж байдаггүй байсан. Хэрвээ 2 удаагийн аваргууд гэж байх хэвээр бол яасан ч азар шахуу хоцсон андердог баглаа байхгүй зү. Харин өвтөл эсрэгээрээ бодож байла. Тэд ростро цөлөлгүй TI-ийст бүрэн бүрэлдэхүүнээр оров. Өмнө жил андердог байсан бол тэд энэ жилдээ ч өвжи зүгээр л бүүлийнүүд байла. Ямар ч алдахгүй мэдрэл галзуу юм шиг л тоглож. Өвжи зүгээр л ми маструуд байв. Занда таарсан багуудаа ямар зовлонго унах сараагад тэд TI-9-ийн цомыг өргөж Dota 2-ийн түүхэнд анхны бүгд сүүлийн TI-ийг 2 удаа дараалж авсан баг болж чадлаа. Одоо Novtel e-sport-ийн түүхэндх хамгийн өндөр орлоготой тамирчин юм аа. Энэ бол Dota-гийн домок Novtel-ийн түүх байлаа. Харин дараагийн түүх хэн байх вэ?